Сайн байна уу? Чамин толины үйлдвэр та бүхэн код 221 нэртэй шүүхтэй загварын толио танилцуулж байна. За, тус толины хэмжээ гэх юм бол хажуу тишээгээ 75 см, босоо талан цэндээ 75 см хэмжээтэй ийм сайхан загварлаг толь байгаа. За, энэ толин дээр хамгийн гоё зүйл нь юу вэ гэхээр мэдээж хажуу талын хэсэг нь ийм дугуйрч орж ирсэн. Яг энэ бас мэдээж мод гээд байгаа. За, тэгээд өөр дээрээ тоочтой, тооч нь цагаан өнгийн гэрэлтэй. Гэрэлний оруулгад тухайд гэх юм бол дээд талын хэсэг дээр цагаан гэрэлтэй, энэ ч гэрэл нь наашаа бас тоож гарч ирдэг. Нэмэлтээр цан арилгах суулгаж өгсөн учраас ямар нэгэн байдлаар нөгөө цам мам болоод нөгөө уур савсна гэдэг зүйлээс айх зүйл байхгүй болж байгаа. За, хаалганы тухайд гэх юм бол хоёр хаалгатай. За, хаалгыг онгойлгоод үзэх юм бол энэ дотор талдаа нэг юм цагаан өнгийн гэрэлтэй байх нь байна. За, хойд талын хэсэг нь хавтан байна. За, тэгээд мэдээж 1 2 3 нугастай, энэ талдаа 2 нугастай. За, толины тухайд гэх юм бол энэ чинь нь бол хоосон байна. За, энэ чинь нь бол цан арилгачтай буюу энэ хэсэг нь бол цан цандахгүй гэсэн үг байх нь шүү дээ. За, энэ чинь бол нөгөө салфетик малфетикээ хийчих нэмэлтээр тоногтой юм байна. За, тэгээ ойдлын мэдээж хавтан нь бол хавтангаараа. За, ийм толь байна. Нугасны тухайд гэх юм бол нөгөө нугас амрагч буюу нөгөө дуу чимээ мэмээ гараад байхгүй. За, нэг өөр дээрээ амрагчтай нугастай л гэдэг юм даа. Ер нь бол. За, ийм сайхан загварын толь маань бэлэн байгаа шүү. Баярлалаа.